өвлийн тэргүүн шалгуулах тэмцээн өнөөдөр болж өндөрлөлөө. Манай сэтгүүлч Батсан гэл зурглаач Наран Хүү нарын бэлтгэсэн мэдээллийг одоо хүлээн авчирсан. Мишель байгаль орчин танин мэдхүүн цэцэрлэгт хүрээлэнд болсон уулын дугуйн өвлийн тэргүүн шалгуулах тэмцээнд 27 байгууллагын 150 гаруй тамирчин өрсөлдлөө. Тэмцээнд Сэлэнг, Дархан, Орхон, Дорногов, Өмнөгов аймгаас баг тамирчид зорин иржээ. Энэ удаагийн тэмцээн 21 насны ангилаар явагдаж, шилдэгүүдээ тодорхойллоо. Монгол дугуй спорт маш эрчимтэй хөгжиж байна. За ер нь бол ингээд хамгийн доод 10 настайгаас 70 нас, 80 нас хүртэл одоо бүх насны тамирчид бол оролцож байгаа. За өнөөдрийн хувьд бол энэ өнөөдрийн одоо энэ Мишель хүрээлэнгийн энэ одоо хот тоторох одоо сайхан цэнгэ гарта туулын иргэд төрх ин оролтоон болоод хоёр дахь удаага болж байна. Тэмцээний хүүгүүдийн 12-оос 14 насны ангилалд Дорногов аймгийн Хулан клубын тамирчин Отхон од төрүүлсэн бол Октийн 16 хүртэлх насны ангилалд Засан зам клубын тамирчин Дугуй спортын мастер Инхчин авраг боллоо. Замын үед бол нэлээд хэцүү ер нь тийм осолтой байсан. Тэгээд энэ спортоор ер нь тэгээ явна гэж бодож байгаа. Тэгээд төрүүлсэн сэтгэл бол маш өндөр байна. 2024 онд одоо Цасмал зам уулын дугуй улсаа орохтой ингээд дахиад төрүүлээд улсаа орохоо зорж байгаа. Энэ жил бол өмнөх жилийнхээ бодвол харьцангуй олон хүмүүс орж исэн. Тэгээд манай насны ангилалт гэвэл одоо Сэлэнгийн Номинжин болон Усан зол ингээд хоёр охин бол маш сайхан, маш сайн бэлтгэлтэй байлээ. Спортын мастер Инхчин 15-аас 16 насны ангилалд хоёр дахь удаагаа төрүүлж байна. Түүний хувьд зуны хүүхдийн спортын их наадмаас 14-өөс 16 хүртэлх насны ангилалд хоёр алтан медаль хүртэжсэн амжилттай юм. Тэмцээний 17-оос 18 насны ангилалд хүүгүүдээс Өмнөгов аймгийн тамирчин Билгүүдээ, Октоос Төв аймгийн тамирчин Отхон Тэнгэр нар төрүүллээ. Элит ангилалд эрэгтэйчүүдээс Тим Оги клубын тамирчин Марл Эрдэнэ, эмэгтэйчүүдээс Алдар спорт хорооны тамирчин Инхманаар аврагдсан байна.